Ажлын зогсоосон цор уучлаарай. Манай хамтрагч дэмжигч байгууллагын тарагдаж байна. Хайрцаг задлах, хайрцагаас унагасан зүйлээ сайжруулах болон батл хийх боломжтой. Мөн миний X гэсэн түлхүүр үгийг ашиглаад 11% нэмэлт болон нэг вил эргүүлэх боломжтой болно. Ингээд бичлэг рүүгээ буцаа орцгооё. За цаана guys, тэгэхээр өнөөдрийн видеогоор одоо энд харагдах GG Drop гэдэг сайттай хамтран одоо өмнөх цуврал болох 100 доллараар ямархуу скинтэй болж болох вэ гэдэг цувралынхаа хоёр дугаар part ыг хийх чинь. Тэгээд өмнөх part дээр болохоор Santa War Zone гэдэг <clears throat> одоо event ийн case нээсэн бол өнөөдөр хэдүүлээ одоо ийм limited series гэдэг ийшээ оръё гэсэн ерөнхийдөө бодолтой байна. Ерөнхийдөө бол жоохон богино бичлэг, тэгээ чанартай юм хийхийн тулд хэдүүлээ яа шууд 5 5-аар нэг явчих гэсэн ерөнхийдөө бол бодолтой байна. Тэгээд <clears throat> өмнөх балансаас бол 200 100-аас 200 тай гарсан. Гэхдээ өнөөдөр хэдүүлээ зөвхөн 100 доллараар нь хайрцаг нээнэ. Тэгээд 5 шууд 5 5-аар нэг явчих. Энэ нь болохоор нэг нь 240-тэй case <clears throat> Lego гэдэг хайрцаг байна. За, энэ хайрцаг нь унах юм нь за ерөнхийдөө бол энгийн нэг 20-30 доллар skin өгөх шиг байна. За, эндээс нэгээ дараа үзье. 11 12 доллараар дарж байгаа юм ерөнхийдөө бол энэ хайрцгийг 2 доллар жоохон алдсан, алдагдaltaй. Аа, алдсан. 9 доллар. За, энэ ерөнхийдөө хэсгээр чи нэг 3 долларын алдагдaltaй байгаа юм байна. За. Coca-Cola. За, эндээс 8.95-аар дарж байгаа юм байна. Эндээс бол ерөнхийдөө бол ашиг хийвэл ерөнхийдөө гайгүй нөө double таар юм. За, Coca-Cola case 9 доллараар хайрцаг. Энэ алдсан байх аа. Арай гайгүй, гайгүй энэ алдсан байх. Оо. Энэ ерөнхийдөө алдагдaltaй хаа. За. 9-оор нэгээ 7, хоёр дахь нь алдагдaltaй case. За. Glaze Ice. Нэг нь 1 долларын 5 доллараар. За. Duality Cyrex Duality, за энэ Vogue Zeus унах юм бол ерөнхийдөө бол юутай юм байна. За, эндээс дарж үзье. 5-ыг 5 доллараар алдсан, алдсан, алдсан байх аа. Oh, nice. Алдсан, энэ алдагдaltaй гарчжээ. 4 1 долларын алдагдaltaй гарсан. Энэ ерөнхийдөө алдаж шүү. Зя. Надад нэг санаа хоёр удаа таваар нь дараад үзчихье. Юуны магаад дараагт дээр ашигтаж гарчих юм болов. За. За, let's go. Хямдхан case нүүд болохоор бас жоохон ач холбогдол өгөхгүй байгаа. Энэ алдсан байх аа. Энэ чинь 3-т эдгээр үлээ. Өө. А яг л дүндээ дөө. За, нэг дарч. Бүн. А за, ерөнхийдөө бол алдсан. За, Snowball-ыг хийсэн тий. Энэ үнүүд нь яг дараалалаар арай дараалал биш үү? За. Snowball 5-ыг хүү юу вэ? За яж. Яа. За яа. Хямдханаар нь явъя дөө. 6.45 тай. За, юу унах юм? Оо, Neon Rider гэж дээ. Эдгээр л 6 уган гайгүй хямдхан яаж байгаа юм шүү дээ. Хэсэг нь бол арай олон юм байна. Сая юун хайрцагнда дарсаа. Алдсан, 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 гударсан, гур гударсан. <coughs> Fuck that. Таны дарч. Таваар нь boost boom. За, арай гайгүй гарлаа. За, өөр хямдхан case. За, confrontation. Юу лээ 109, за. 225-аар. Сан, за нэг boost шууд биш ээ. <coughs> Юуг шууд skip гэдэг үзсэн. Өө, нэгээр нь дарцсан. Bronze deck энэ чинь хямдхан дөө. Таваар нь за. Алдсан. Энэ гударсан байх аа. Хоёр нь гайгүй юу? Гайгүй гарсан. Одоогийн эхний ээлжинд болохоор яг гоё юу хийсэн эсэх юм бол case бол хайрцаг бол алга. 2.95 тай. Эдгээр онцон бол гайгүй. Энэ нь 10 10 доллартай байдаг санагдах. За, 3-аар нис Twins гэдэг. Энд чи Imperial чинь би юутай андуурч? 3 20 та, за гайгүй гарсан. Нэг дахиад дарч. Гайгүй. Байж та. За алц. Profit хийгээд байвал ер нь дараалъя. Байж та сая эдгээр гарлаа. Аа, алдсан юм байна. За. Энэ хямдхан case нүүдээс нь дарч. Mars. 100 утга ороод ирж байна. 12-оор хийж байгаа юм 5-ыг бол Chrome Can Ultraviolet Arboreal. За, boom. За илүү хутга унчих нэг. Яа, яг тэр Бэлийг унахч. Ice go яа. 9 12 нээж штэ. За, тооны дарч. Boom. Аа, алц. <coughs> За. Одоогийн байдлаар 20 долларын алдагдaltaй явж байна. Өөр ойш орсон байсан шүү дээ. За, эндээс нээж үзье. Driver, diver. Би эндээс нэг нээж үзсэн. Энэ айгүй гоё case байлээ. Ашиг нэлээ өгөөд яг өгөхдөө бол аймар өгдөг юм л. Аа. Алдсан, алдсан. 32-оор нээсэн те. За, дахиад нэг нээч. Юу унаад энэ унахад л аймар гоё амьдрал бол нэлээн дээшилж байсан да. Энэ хоёр унахад л бол за дахиад алдсан. Яа, энэ нэлээнхүү алдцээ. За, алдсан байна. Өөр хаана явж илаа? Ийш явж ирсэн. За, ийш яваарай. 34. Statue skin үүд байна. Solar Safari. Алдсан баха. Bamboozle алдсан. Аа, энэ нэлэнхүүдээ ингэ авчдаг гэсэн. 16. Таны дарч. Баланс дуусч байна да. 9 5. Өн гайгүй дээ. Энэ чи хямдхан байлуу. Яа. 36 долларт болцсон. Зарах юм байна уу? 39-тэй болцсон. За. Starship Trooper 3 5-тай. За, энэ даръя. Гайгүй. Гайгүй. Дайжгүй, дайжгүй. Найна гайгүй гарсан. Танд дарч. Гайгүй юм сүүлийнх нь ажин жоохоо яг таарсан болов эсвэл дөрөвтэй гайгүй. Хаана? Сая хаана явчихлаа? Энэ лөө. За, ийш оръё. Лабиринт. 5 5 55-аар нээж чам. За, утга баримт ирсэн байна. За. Хямдхан. Хямдхан, хямдхан. Аа, энэ үгүйц хаа. 5 50 яг л нэг 2 2 доллар эсэх онцдоггүй юм бах та. Яг л дүндээ дүн бас. Оо. Юу лээ 5 55-аар нээж байгаа шүү дээ. За, жоо алдагдaltaй. За. Тэг case за. Dark 44 арай их юм байна. Хямдхан юм юу вэ? Ийшээ ороод 2 5-аар Симо 2 доллар. За, ингээ унахчихад л ер нь бол гайгүй юм шүү дээ. Уг нь бол Journey to Venice. Алдсан баха. Энэ гайгүй юу? Аа, хадлаа. 2 5-аар нээж байгаа шүү дээ. За, дахиад орсон. Алдсан, алдсан, нэлээ алдсан. Энэ унтсан мөлий. Энэ ерөнхийдөө гударсан. Аль ч нэлээ гударч. За, next руу орсон. Энийг яаж төлөө нээч бол те. Сая чинь юу байлаа? Аа, тиймээс. Одоо ийш оръё. 2 доллар, 10 долларын case нэлээ. Оо ээ. Юу би. За. Айгу. Оо, айгу. Хэдээр нээж байгаа мартцаа. 14. 12-оор илүү. Армор дахиад нэг. Оо, гайгүй. Гайгүй. Оо, nice. Оо, nice. Э? Гайгүй өгөөд тах ч гэсэн юу вэ? Таны дарч. За. А, энэ гайгүй дээ. Аагүй байна. Оо, nice. Оо, nice. Аа, бараг л оо, nice. За, энэ дээр гайгүй <clears throat> босоод шүү. Юу лээ? А, энэ дээр очих нэр. Сая case battle. За, pixel 5 50 55-аар. Redline duality унах ч бол уг нь гайгүй. Энэ чинь бас үнэтэй шүү дээ. За, таваар нь дарсаа. Алдсан, алдсан, алдсан. Юу вэ? Дараалал. What the f, алдсан, алдсан. 5 15. За, алдсан, алдсан. Юу вэ? Яг дахиад саяных шиг унаад идэх натсан уу? Гомдмоор юм бэ. Алдсан, гайгүй. Адлаа байна. Дахиад алдсан, дахиад алдсан. Энэ ер нь гудардаг case байна. Ийшээ л ормооргүй юм биш. Pixel. За. The Mask нь арай үнэтэй юм. Арай хямдаас нь эхлээ явчих. The Rock 645. Оо, 3 billion. Нэг scam-дад, scam-дад, spam-дад байвал бараг уначих юм шүү. Алдсан, өө, гударсан, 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 нэлээн гударсан. Хоёр дахин алдагдaltaй. Алдсан, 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 ал. За, бэли. Тэгээ энэнээс тэгээ гоё дармаар санагдаад байгаа юм. Бэлийг нь унагаачихвал яг гоё юм шиг санагдаад байгаа юм. Юу вэ? Яа, бэли. Таваар нь сүүлийн удаа бүм. Байдаггүй байна. 34 долларт үлдсэн хэдүүлээ. <clears throat> За, өөр хямдхан чи эндээс дарчи. Юу case юу а за тэр ч яах. 15. Өө, мөнгөгүй болж байна. Утга бэли утга бэли. А, мэдэхгүй хаашаа чинь бэ гэх шах. Аа, юм алдсан. Дахиад дарч бүү. Байдаггүй байна. Зя. Өөр чи Кето Кеков ч юм уу. Racing Green. Эсвэл Jazz Racing Green байж. За, 13. Аа. Болж байна. Болохгүй байна. Болохгүй байна. Болохгүй байна. За, дахиад дарнаа. Бүүм. Oh, damn, nice. Арай анх удаа арай гайгүй унагаачихсан юу байлаа те. А за, энэ Banana Day гэнэ. Нэг сармагчинтай. Crimson Dagger Gut Knife Moto Claw. За, 3 cover тэй л. 19. Оо, nice, гайгүй. Ашигтай гарсан. Зараад оо, нэгээр нээцээ. Энэ нэгээр хутгаал оноолт байхгүй юу? Майл гэж. За. Гайгүй дээ өгнө. 6 19 нээсэ. Гайгүй. Алдсан, алдсан, гай, алдсан баха. Алдсан. Оо, яг л дүндээд. За, эндээс яг 2-оос 2 гэдэг юутай одоо сүүлийнхээ нэг тогшоо үзчихье. За, хоёр одоо ерөнхийдөө profit хийчлээ штэ. Гайгүй алдсан баха. Аа, гайгүй. Одоо нэг том юм болчих. Аа, энэ алдсан баха. Тийм ээ. За, з. Өөр чи юу вэ? Энэ good game. GG easy noobs гэж. За, нэгээр дарсан. Оо, гайгүй юм юм шүү дээ case чи. За, алдсан. 23, 24, за нэг дахиад нэг дарч. Гайгүй хутан оноогоч бах та. Жага алдсан. Энэ гайгүй дээ. Гайгүй, гайгүй. Nice. За, profit хийсэн. Энэс дахиад дарна. Энэ гоё case. Одоо яах нь харъя. Гайгүй, алдсан, гайгүй, гайгүй. Яа, энэ унасан бол. Яг л дүндээ дүн баха тийм ээ. Дахиад дарна. Яа, жоохон сонин. Гайгүй. Гоё. Гоё. 8 тайгаач nice. Энэ гоё case байна. Good game гэдэг case ялцчих байна. <clears throat> Одоо гэхдээ жоохон эвгүүтэх. За, эвгүүцээ. Гайгүй, гайгүй, гайгүй. Яа, тэр унтсан бол гайгүй шээ. Үгүй юу, гайгүй гэсэн чинь. 4 доллар. За. Энэ case жоохон spam бас санагдчихлаа шүү. Гайгүй. Nice, nice. Nice, гоё. Энэ гайгүй case байна. 24. Nice. <clears throat> Алдсан. Nice. За, гайгүй баха. Таны дарна. Энэ дээр гайгүй босож штэ. Болж гин, болж гин 5-тай, 2-тай, 2-тай. Аа, энэ дээр эвгүйтцээ. Жоохон юм гуйдрах юм байна л да. Хаяад бол байнга унаж алдсан, алдсан, эвгүйтцээ. Гайгүй. Яа. Яа, сэний хутга унтсан. За, жоохон гудрах гэж шүү. За, байли. Нэг дарч тэгээ байли. Гайгүй, гайгүй. Одоо гайгүй маань оо болж гин, болж гин. За, арай илүү ашигтай гарсан байна. За, энэ case арай гайгүй өглөө 50 та боллоо шүү дээ хэдүүлээ. Аа, өөр дараагийнх нь юу вэ? Энэ чинь 5 тай historical case гинэ. 2 3 хутгатай юм. За, 25-аар. За, гайгүй, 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 алдсан баг. Алдсан. Аа, 30-аар. Nice. Гайгүй. Алдсан баг. Алдсан байх. Алдсан. Гайгүй, алдсан баг. 25. Алдсан, алдсан, гайгүй, алдсан, гайгүй. За, яг л дүндээ дүн. За, сүүлийн удаа нэг тарч. Алдсан. Гайгүй. Гайгүй, гайгүй, алдсан баха. Oh, nice. Death Puppy. За. 60 доллар. Бусад гайгүй алдагдлаа нөхөх гэж штэ уг нь. За, эндээс нэг case is for me, you know. Нэг бэлий Impress Asimo Bullet Train. За. 5-аар нь 38. Хүү. Олсноо бараг алдах гээд байгаа юм шүү. Алдсаа, алдсан. Үгүй ээ. Гайгүй юу оо. Арай гайгүй flow тэй юм шиг боллоо. Гэхдээ алдагдaltaй уншсан. Юу вэ? Ретрод гайгүй байгаа чи яа. Эвгүцээ. Энэ 6 доллартай. Дахиад нэг нэч. Гоё юм гарвал хөвгөн. 38. 10. За, nice. Хямд үнэтэй байгаа ч үнэтэй байгаа ч nice. 41 болж штэ. За, өөр юу вэ? Эндээс SpongeBob Tricks нэрээ гээгүү. За, The Mask 33 бар гайгүй хутгатай. Өнөөдөр ер нь хутга бэлэн унасангүй шүү. Алдсан, алдсан, алдсан. Гэвэл эдээр нэж байгаа лээ. 28, 1 6-аар 33. Гайгүй. Алдсан, алдсан, алд гайгүй. Oh, nice profit. Алдсан, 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 гударсан, гударсаа. Зя, дахиад нэг орч. Гайгүй, гайгүй, алдсан, арай гайгүй, гайгүй за яг л зя. Зя TRX 37 7 гайгүй 42-оор профиттэй юм. Гайгүй айгууцсан. Жог алдагдлаа гарах юм болов. 38. Яг нэг жог нэг доош ашигтай гарч. За, өөр юу вэ? T-Rex Dark-ыг нээгээгүй байх тий. Gut Knife, Huntsman, Falchion, Black Lemon, Lemon ерөнхийдөө хар төрлийн skin үүд байгаа юм байна. Өө, энэ гоё шүү дээ. Алдсан хаа. Өө, 13 гэж шүү дээ. Гайгүй, гайгүй, энэ алдсан байх. Аа, чи гай үнэтэй skin байж. Өө, зархаж байгаад. 40-оор 40 аа жоо алдагдaltaй гарсан юм байна. Хямдхан да харагдсан. Гайгүй. Ээ. Энэ үнэтэй юм уу энэ skin чинь? Энэ аягүй сонирхолтой л case. За, нэг дарч. Гайгүй. Аа, алдсан. Гай дундаж гайгүй. Nice. Гайгүй аваад байвал аваад идэх case байна уу? Алдсан, гударсан, гайгүй, гайгүй, алдсан, гайгүй. Ерөнхийдөө гайгүй хаа. За. Өөр нэгээгүй case юу вэ? Ерөнхийдөө ихэнх нээчлээ. Dark нээгээгүй байхаа. 44. Аа, сайн нээсэн шүү дээ. Solar Safari нээсэн баха. Blacksmith нээлөө. Энэс нээгүй юм шүү те. Хараагүй санагдаад те. 67. За яг нэг дарч. Гайгүй. Гайгүй. Аа, мэдэхгүй. Эвгүй. Гайгүй. За 67. А яг л дүндээ дүү юм байна. За нөгөө эдээ хэдүүл skin үүд нээч. Fast гударсан. Гоё унамаар байна. Одоо бэлэн унамаар байна. Бүү. Арай гайгүй. Гоё юм. Оо, ямар их отоо бэлээ. Гоё отоо бэлээ байхгүй юу? Муу юмсан. Бүү. Арай гайгүй 20 доллар. 14. Бүүм 50 доллар юм болж байгаа. 40. За. Эндээс бол ингээл юу завж эндээс биш байна. Эндээс эхлээд дуусчвал тэгэл Lightning Strike гэдэг юм чи. Өө, лоор ийж энд. Яасан доор байлц. За. Бүүм. Аа, Pandora box өнгөрцөн. Print stream дээр зогсож байгаа. Oh, what the fuck? Decimeter бүр хамгийн dog shit унтсанаас 47 гинэ. Тэгэхдээ ядаж бусдыгаа бодлоо арай гайгүй юмд. За. Одоо энэ дээр upgrade хийнэ. А юу ганцхан л хийж болд юм уу? За. Тэгвэл чамайг шууд хот руу явуулнаа. Чамаар хотог болж авнаа. Энэ арай энийг авч. Бөө. Easy. А that's За. Юу билээ? Энэ 200 гэдэг баланс чи хаанаас гараад ирэв? За. Зарч. Бүгдийг зарсаа. За, тэгээд guys, өнөөдрийн бичлэг ерөнхийдөө бол энэ хүрээд дуусчих. Тэгээд өнөөдөрт бол ерөнхийдөө бол сайтан дээр харагддаг. За, сайтанд харагддаг limited series гэдэг case үүд ерөнхийдөө бол те аль нь алдагдaltaй, аль нь илүү profit хийхээр байна гэдэг харьцаануудыг та бүхэн ерөнхийдөө харуулаад, тэгээд ерөнхийдөө бол case нэг сонирхолтой хүн байвал өөрсдийн алдагдлыг тооцоод ерөнхийдөө бол case нээхийг зөвлөж байна. Тэгээд 18 нас хүрээгүй, өөрийнхөө санхүүгийн эрсдэлийг тооцож чадахгүй хүн байвал ерөнхийдөө сайттай ойртоод хэрэггүй байхаа гэж найдаж байна гэсэн. Тэгээд дараагийн бичлэг хүртэл like болон subscribe дараад хүлээж аваарай guys. Bye. Эзэрлэлт хийхдээ энд харагдах энэ дээр дараад. Энэ хэсэгт promo code болох xlois гэж бичин apply дарна. 11% нэмэлт болон нэг бэлэг эргүүлэх боломжтой болно.